Монгол улсад замын хөдөлгөөний дүрэм батлагдсны 95 жилийн өнөөдөр тохиож байна. Анхны замын хөдөлгөөний дүрэм 1925 оны 5 дугаар сарын 22-нд засгийн газрын 18 дугаар хуралдаанаар батлагдж байжээ. 1921 онд Монгол улс ердөө 2 автомашинтай байжээ. Энэ 2 автомашин мөргөлдсөнөөр Монгол улсад хамгийн анхны автозамын осол гарсан байна. Энэ машинууд нь богдхан болон цэцэн шагдар нарын машин байжээ. Хоёр хүн машинтай ч осол гарсан тул энэ цаг мөчөөс 4 жилийн дараа замын хөдөлгөөний анхны дүрэм гарчээ. Анхны замын хөдөлгөөний дүрэм аливаа гал усны уурын хүчээр явах тэрэг зэргийг бүгд найрамдах Монгол ард улсын хязгаарын дотор хэрхэн хэрэглэхийн төр дүрэм нэртэйгээр 21 зүйлтэй батлагджээ. Түүнээс хойш 12 удаа шинжилэн батлагдаж 5 удаа өөрчлөлт орсон байна. Дэлхийн бүх одоо улс орнд замын хөдөлгөөний дүрэмтэй энэ утгаараа бас олон улсын хувьд замын хөдөлгөөний дүрмийн одоо бүтэц зохицуулт юм хоорондоо бас төстэй байдаг. Энийг олон улсын одоо конвенцээр тухайлбал манай улс 1998 онд одоо олон улсын замын хөдөлгөөний одоо Венийн конвенцэд нэгдэн орсон. Одоо бид 2018 оны 8 дугаар сарын 8-ны өдөр шинчилэн батлагдсан замын хөдөлгөөний дүрмийг дагаж мөрдөж байна. Анхны замын хөдөлгөөний дүрэмд машин жолоодоход 18 нас хүрсэн сургалт төгссөн байх ёстой. Архичин хүнийг жолооч болгож болохгүй гэж заасан байдаг бол өнөөдөр ч энэ заалт хэрэгжсээр байна. Замын тэмдэг тэмдэглэл олон улсын жишээн даваас өөрчлөгдсөн байгаа. Тэгэхээр аль ч улс орны одоо иргэн Монгол улсын замын хөдөлгөөнд оролцоо явж байхад бол замын тэмдэг тэмдэглэл одоо олон улсын жишээн дагуу шинжлэх батлагдсан. За үүнтэй холбоотойгоор автозамын болон за сургууль орчин замун одоо хур цааруулагч одоо маш олон стандартууд дааж батлагдсан байгаа. Манай Монгол улсад өнөөдөр 1 сая 43,000 тээврийн хэрэгсэл хөдөлгөөнд оролцож хүн амын тал шахуу хувь нь жолооны үнэмлэхтэй байна. Одоогоос хэдхэн жилийн өмнө жолооч гэдэг мэрэгжил байсан бол өнөөдөр дуртай хүн тээвэр хэрэгсэл жолоодох хэрэгтэй болсон. Энэ нь замын хөдөлгөөний дүрмийг улам боловсронгуулах, жолоочнор улам илүү хариуцлагатайгаар дагаж мөрдөх цаг үе ирснийг харуулж байгаа юм.